Монгол улс нь 30 гаруй сая толгой малтай хэдиж махны үн нэмэгдсээр байна. Малаа дагсан махны үний хөөрөлдлийг олон зүйлтэй холбон тайлбарлаж байна. Үүнд change-с change руу гар дамждагаас бензиний үн нэмэгдэж байгаас нөөцийн махны худалдааллаас гэж мэргэжлүүд үзэж байна. Өнөөдрийн байдлаар махны үний ханш үхрийн цуул мах 7500-аас 7800 төгрөг, ястаа мах нь 7200-аас 7500 төгрөг, хойны цуул мах 6600-аас 7200, ястаа 6000-аас 6500, адууны цуул мах 5000-аас 5500, ямааны цуул мах 6000-аас 6500 төгрөгийн үнэтэй байна. Махны худалдаачид махны үний өсөлтөнд дараах байр суурийг илэрхийлж байна. Одоо үхрийн мах л байна да, үхрийн ястаа мах, цуул мах. Үхрийн жишээ нь цуул мах одоо ямар үнэтэй вэ? Цуул мах одоо 7500-аас 7800-ийн хооронд байна. Ястаа мах нь 6500-аас 6800-ийн хооронд байна. Махны үнийн өсөлт таны бодлоор одоо юунаас олж өсөж ийн гэж бодож байна та өөрөө? Одоо яг худалдаж байгаа үнэ. Тэгээ ер нь бол хавар үл эдээд бол нэг ахвал ганц 200 мянган 200 гаруй жилийн жилд нэмэгдэх. Тэгээ ер нь бол ганц хүмүүс мах л гэдэг ингээл махруул яваад энэ ерөөсөө бүхэл энэ бензин шатхуунаас чинь шалтгаалаад бүхэл бараа бүтээгдэхүүн нэмэгдээд байгаа болохоос ганцхан мах нэмэгдээд байгаа юм биш. Нэгдүгээр, хоёрдугаар ганцхан Улаанбаатар хотод махын үнэтэй байгаа юм биш. Та нар энэ Дорнодын аймгийн төв, энэ Баян-Онгорын аймгийн төвүүд ер нь бараг Улаанбаатар хотын дүүцгүйч тийм үн ханштай байгаа шүү дээ. Улаанбаатар хотын чэнжүүдийг Улаанбаатар хотод махны үнийг нэмээд ийн гэсэн тийм ойлголт байхгүй. Бараг Улаанбаатарын хотын ханшаар энэ Дорнод тэгвэл тийм үн юмтай тэр хөдөө аймагуудаар тэр махны үн юмтай байхаа яадаг юм. Тийм үстэй. Тэгэхээр хөдөө аймагуудын чинь бах бараг Улаанбаатар хотын ханштай хэцүү биш шүү дээ. Яг уу энэ махны өсч байгаа юу бол хөдөөнийхөө угаас махны үнэтэй юу мал нь үнэтэй болохоор мах өсөд байгаа юм бол гэж бодож байна. Түүнээс манай захийнхан бол энэ дээрээ нэх айхтар үнэс хөдгөө шүү дээ. Мах олжирхоолж бол энд оржсэн байгаа сайда 1000 сая дээрээс яаж авсаж байгаа. Одоо малчсан орж ирээд 6000 тусчих шүү дээ. 5800. Өдөр ирэх тусам махны үн нэмэгдэж байгаа нь худалдан авагч иргэдийн нуруунд дарамт болж байгаа юм а. Сар бүрээ авдаг хүний өгжил сангийн 21000 төгрөг нь иргэдийн ам 100 гаргана байгаач өнөөдөр үн нэмэгдсэн махны хувьд 2 кг мах авах мөнгө болж хуурж байгаа талаар иргэд ярьж байна. Одоо махны үн ихтэй л шүү дээ. Энд чи сүрхийлэн ерөөсөө ингээд нэг хоноод босхтол үн нэмэгдчихсэл байх юм. Тэгээ мах хараад явж байна да одоо юм. Одоо энэ өндөр насны бидэнд бол энэ одоо хонь маха олж чадхаа байж шүү дээ одоо. Бид нар чингээд одоо дандаа одоо нэг 21-ийг авчихаа 21000 цаасан давна гэхэд энэ гэхэд 21000 илүү гарчихад байна шүү дээ. Одоо махны хоньг одоо буудамаар ч одоо бидний хэцүү байдаг. Төвөөд өгчүүд одоо нөхрөөд ихтэл одоо 3-4 2-3 1700 нэмчихдэг. Тэгэхээр бид одоо хэцүү болчиход байна шүү дээ. Энэ манайх мал аж ахуйн орон одоо мал ихтэй очиргүй бол малтай шүү дээ. Одоо 40 50 гэдээ сая малтай л гэж гэдэг. Одоо махны үн арай гитэрч байна. Энэ бол Монгол улс төр засаг гэж байдгийн бол ард түмнээ бодоод энэ махныхаа нэг дээрээс нь зохицуулмаар байгаа юм. Ард иргэдийн нуруунд хүндэл тусч шүү дээ одоо. Одоо тэтгэврийн битнууд ч одоо тэгээд ер нь ингээд хүнд байдалд орчих хэцүү л шүү дээ. Одоо нэг тэтгэврээ хийж одоо хэдүүлээ. Одоо юм нэмэн лгээд байдаг одоо тэгээд нэг хэрэглэн ингээд өсчихлээ одоо нэмээд хэрэггүй байх шүү дээ бараг л. Тэгээд одоо ерөөсө төрийн зохицуулт байхгүй ерөөсө. Гол нь тэр байна. Бид нар ч одоо төргүүл улсууд болцсон л байж шүү дээ. Иргэд төртөө улс байж махны үнд хяналт тавьж үн буруу орлого гаргах хэмжээг авахыг хүсэж байна.